Бидний үзэх дараагийн авиаснууд бол цингэн бүжгийн төрлийг Монгол улстай хөгжүүлээ зогсохгүй төв дэлхий Монгол улсынхаа нэрийг гаргаж байгаа бүжгийн халуухан хосуудаас бүрдсэн Moon Dance. Манай амтлаг маань 14 өдрийн бүрэлдэхүүнээр энэ шоу нэвтрүүлэгт оролцож байгаа. А бүжгийн спортыг сурталчлах, Монгол улсад бүжгийн спорт гэдэг гайхалтай зүйл Монгол хүмүүс бас өндөр түвшинд гүйцэтгэх чадвартай гэдгийг бас батлан харуулах зорилготойгоор энэ хөө тэмцээнд оролцож байгаа. 3 4 1 2 3 Moon Dance хамтлаг маань байгуулагдаад 3 жил болж байна. Одоо ихэнх нь оюутан залуучууд байдаг. Хэрвээ манай амтлаг энэхүү шоунд төрүүлж чадах юм бол олон улсын стандарт нийцсэн бүжгийн спортын шалыг бас Монголд оруулж ирэх гэсэн юм хүсэл зоригтой байгаа. Одоогор Монгол улсад тэр шал нь бол байх хараахан байхгүй байгаа. Энэ өдөр бид бүхний хүсэн хүлээсэн хамгийн чухал өдөр болж байна. Та бүхэн биднийг дэмжээрэй. Moon Dance хамтлагийг хүлээн авна уу? Эртний үрдийн цагт энэ дэлхийн хамгийн хүйтэн газарт эрэлхэг цэргүүдээрээ хамгаалагдсан үзэсгэлэнд мөсөн хатан амьдран суудаг байжээ. Энэ улсад ийм мөрөн явдал болсон юм гэдэг. We'll be right back.
баяр хүргэе. Ундас. Уу. Чи хамгийн сүүлд өрөвдөг ах яа. Харин за ингээд үнэхээр мөсөн атны ордонд очисан юм шиг сэтгэл төрлөө. Гэхдээ маш халуухан асууд байна. Ингээд мундаа сайхны сэтгэлийг сонсъё. Баярлаа. Сэтгэл маш их өндөр байна. Мэдээж манай авлиг энэ хүү үзүүл бүртээ зүрх сэтгэлээ шингээж чамгүй удаа хугацаанд бэлдсэн. Тэгээд энэ үзүүл маань шүүгчд маань бол нийт үзэгчд маань таалагдсан баха гэж найдаж байна. Одоо харин мундаа самтгийн үзүүлбэрийг үзээд шүүгчд маань ямар сэтгэл төрснийг хамтдаа сонсцгоё. Шүгчүүка. Айсберг гэж ярьдагс мөсөн уул. Үнэхээр та нар спортын бүжгийн төрөлд өөрснийхөө мөсөн одоо замхахыг басгаж чадлаа гэж ойлголоо. Та нар бол зэрэг бол цаашаа байлаа. Үнэхээр гоё байлаа. Та нар өөрснийх гэсэн мөсөн уулыг басгаж чадлаа. Аа. Айс беби гэдэг шиг. За шүгч чимгээ. Өнөөдөр энэ танхимд маш олон гоёмсог гэрэл ард байгаа үзэгчдийн алга ташилтандор дэндүү халууцад суусан харин мөсөн хатад маань гарч ирээ залуустай гарч ирээд бас жаахан ч ихсэн их таатай сэрүүцлийг бий болголоо маш их баярлаа. Ямар ч байсан та нар бол бүжгийн спортын Монголын нэрийн хуудас бол болно гэдэгт би огтхон ч хэргэлцэхгүй байна. Баярлаа. Шүгчтэйгээ. мөстэй юм хүм би бол одоо ярмааргүй гинт санагтчлаа. Юугээч би та нарыг үзээс очих та за тасарчжээ. Өнөөдөр бол санал дээр бол та хэд бол зүгээр удаа олох юм байна. Дээрэс нь тэр нэг юм бардам байгаа өөрсөндөө ихтэлтэй байгаа байдал тэг бүр ингээд нэг тийм цаана хүнч нэг бүр те бүр тултал нь бэлтцсэн одоо бүр яах юм бэ та нар гэс нэг тийм маш том бардамнал байна. Тэг яг л ингэжиж тайсан дээр гарах хэвээр та нар үнэхээр бүр перфект байна. Баярлалаа. Шүгч Rocket Bay. Юу нь бол гал мөсийг ослуулсан сайхан үзүүлбэр байна. Гэхдээ миний хувьд та нарс арай өшөө илүүг бол хүлээж байла. Баярлаа. Баярлаа. Хэрвээ би Титаник байсан бол эдрийг очиж мөргөө сүрсэн ч яах вэ? Шүгчтэй баярлаа.